Энэ халтчгүй дархлааны асуудал сүүлийн жилүүдэд бол үнэхээр чухал болж байна л да. Сая өнгөрсөн жилүүдийн асуудлыг хөндж тавьж байна. Одоо улсын хурлын гишүүдийг тагнах, чагнах асуудал бүр хууль зүйн сайдны хүртэл таныг одоо чагнаж байгаа. Магадгүй танай гэрт камер байгаа, та болгоомжтой байгаараа гэж зөвлөмж хүртэл өгөх наазахын асуудал болсон байгаа л да. Тэгэхээр энэ дээр бас улсын хурлын гишүүдийн халтчгүй байдлын талаарх эргэцүүлэн зохицуулалтыг маш наривчлан тусгаж өгч хэн дуртай хууль шүгэхэн өөрийнхөө одоо үзмжээр тайлбарладаг, хэрэгэлдэг, ашигладаг байдлыг зогсоохгүй бол үнэхээр энэ бол замбрагаа алж ийлд. За тэгээд шударгууны төлөө дуугарсан ч юм уу эсвэл одоо хууль бус юм ил гаргаж тавиул тухайн гишүүнийг одоо хүмүн эзэн байвал хэрэг нь алдах дамархан гэдэг яриа хүртэл хууль шүгэхний дунд гарсан гэд ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар өнөөдөр нэгэн төл ийм тодорхой болох заалт оруулж ирж байгаа бол одоо энэ ямар заалт яг нийгмир хүн хоёроор тайлбарлахгүй уншаал за энэ яг л ийм ойлголтоо ингэж л асуудлыг шийдэх ёстой гэдэг хүн бүхэн яг нэг ойлгох тэр ойлголтыг бид нар яаж энэ шигтгэж оруулж өгөх ёстой вэ? Ер нь энэ тагнаж чагнахтай холбоотой асуудал бол өнөөдөр ч гэсэн магадгүй бүрхэг байгаа шүү дээ. Хүн бүхэн болгоомжлол бараг л уцаар ярихаасаа айсан шинжтэй тийм болоод идэг. Тэгээ дараа нь үнэхээр уц хурлын гишүүдийн чагнаснуу тагнаснуу яриа гараад өнгөрдөг. А тэр нь тогтоогдгүй ч юм уу тэгээл уусаал алга болчдөг. Тэгээ энэ өөрөө нийгэмдийн буруу ойлголт өгчдөг. Тэгээ энэ болдгиймаа гэсэн ойлголтыг нөгөө нэг үйл ажиллагаа явуулаад байгаа хүмүүст нь ч бас өгөөд ийдэг. Тэгэхээр энийг бид нар бол зогсоох хэрэгтэй. Энд чинь өөрөө яг үнэг хэлэхэд их хурлын халдшгүй байдал дархлаатай нэр хүндтэй холбоотой асуудлууд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо ямар заалтыг бид оруулах хэрэгтэй вэ? Яг нийгмийн болох дээр. Эндээс бас салбарын санал бодлоодыг тусгасан уу эсвэл хилцүүлгийн явцад бид эднэрийг нэг мөрчлөн маш сайн тусгаж өгөх ёстой юу? Энд дээр нэг хариулт авъя гэж бодож байна. Бүр гишүүний гэрт нь үртэл камер тавьсан асуудал өнгөрсөн 4 жилд яригдсан шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ мэт юмнуудыг бид одоо зогсоох ёстой гэж бодож байгаа. Энд дээр хариулт авъя. За, ажлын хэсгийн ахлагч Нямагийн их болт гүшүүн хариулъя. Дэд хорооны дарга. За, өнөөдөр бол бид нар энэ дэд хорооныхоо дүрмийг баталж байгаа. Тэгээ энэ дотор бас тодорхой хэмжээгээр улсын хурлын гишүүний халдшгүй байдалтай холбоотой хуулиудыг мөрдөх явцад гарсан энэ нөхцөл байдал. За, хууль хэрэгжүүлэх байгууллагын зүгээс их хурл түүний гишүүний халдшгүй байдлын талаар хэрэгцүүлэн зохицуултыг янз бүрээр тайлбарлаж хэрэгжиж байгаа зэргийг анхааралтай авч хуулиар наривчлан тогтоох хэрэгтэй гэдгээ би сая санал дүгнэлтэн дээр хэлсэн. Тэгэхээр энэ сая оюунчим гишүүний ярьсан асуудлууд бол зөвхөн ганц манай энэ дэд хорооны дүрмээр биш, энийг дагаж гарах хуулиудаар биш, энэний дараа хэрв байнгын хороо дэмжвэл гарах хуулиудын өөрчлөлтөөр биш, бусад олон хуулиудаар бас давхар зохицуулагдаж яваа гэдгийг хэлэх байна. А тэгээд бид энэ сая энэ гараад байгаа асуудлуудыг оюунчим гишүүний ярьсан шиг энэ асуудлуудыг анхааралтай аваад үнэхээр их хурлын дахлаа гэж юу, халдшгүй байдал гэж юу, их хурлын гишүүний халдшгүй байдал гэж юу гэдгийг хуулиар цаашдаа наривчлан зохицуулах ажил хийх шаардлагатай байна гэж дүгнэлт гаргасан. Энэ дүгнэлтэн дээр бичсэн байгаа. Тэгэхээр одоо өнөөдрийн энэ дүрмэнд бол бид нар бас түрүүн миний хэлснээр хэрэв анзаарсан бол зүгээр л яг хуулинд заачихсан тэр хатуу заалтууд баригдаад байхгүйгээр гэхдээ тэрийг зөрчилгүйгээр яаж энэ асуудлыг халдшгүй байдлын дэд хорон дээр хилцэж болох вэ гэдгийг боломжийг нээсэн заалт энд нэгдүгээрт оруулж байгаа. А хоёрдугаар тэр миний хэлсэн зүйл бол ер нь манай дэд хороноос энэ хуулиудыг боловсруулах тодорхой болох шаардлагатай юм байна. Бид бас энэ хугацаанд нэлээд олон улсын парламентуудын яг энэ халдшгүй байдалтай холбоотой зүйлүүдийг хууль эрх зүйн зохицуултуудыг судалж үзсэн, их нарийн тусгасан байдığım байлаа. Тэгэхээр тэр юм зайлшгүй хэрэгтэй байна гэдэг нь харагдаж байгаа. Энүүнийг одоо өргөжлүүлээд бид нэр хийх хийн гэж төлөвлөж энэ дээр байнгын хорооны гишүүд маань